Чокүрэ химээх үг нь өөрөө хүний хүч чадалтай болгодог мөн сүнсний эдгэрэлтэйг буюу сүнсний хүч чадлыг нэмэгдүүлж өгдөг эргэн тойронд байгаа гэрийн энергиг буюу овс, танхим, гих мэтчлээ объект субъектуудын энергиг цэвэрлэхэд ашигладаг бэлэгдлийн шин чанартай тарин буюу мантра. Энэ тарин мантра нь өөрөө бэлэгдлийн дүрс зурагтай. Тэрхүү зургийг та агаар дээр зурж өөрийнхөө шин сэтгэлээс итгэж юмшиж хийснээр таны сүнстэй улам илүү хүч чадалтай болох, өөрөө өөртөө итгэх итгэл улам илүү нэмэгдэх, зам нь таны хийж байгаа ажил төрөлд амжилт бүтээл дуудах, эргэн тойронд байгаа эрэг энергиг цуглуулж өгөх. За, рикигийн бэлэгдэл нь ихэвчлэн хан зүсгүүдээр зурагддаг бол энэхүү бэлэгдэл нь бусдаасаа өөр гэж үздэг. За, хэр хан зүсгээр бус бэлэгдлийн дүр зүсгээр зурагдсан, дуу аяг тусгасан буюу ариуслык хурдын чичирхийллийг өөрөө өөртөө шингээж өгсөн гэдгээрээ илүү давуу талтай боيو илүү хүчтэй болж өгсөн байдаг. Японы цагаан толгойн төрөл болох кано усгаар зурагдсан боيو бичигдсэн бэлэгдэл юм а гэж үздэг. Энэ хөө бэлэгдлийн босоо шугам нь өөрөө энерги урсгалыг, энергийн тэнцвэрийг бэлэгддэг. Чокурэй бэлэгдлийн хэвтэй хэсэг нь рикийн энерги хөвсөрийг бэлэгддэг. Цагийн зөоны урсгал химээх одоо энерги урсгалаараа өөрөө чакран гол төвийг илэрхийлдэг. Чокурэй тэмдэг нь өөрөө сэтгэл хөдлийн тэмдэг буюу зайны тэмдгийг хослуулан хийсэн учраас дотоод хүч чадал, энерги хүч чадал, сүнсний эдгэрэл, сүнсний хүч чадлыг улам илүү өтгчүүлж өгдөг гэж үздэг. Танхүү чокурэй химээх бэлэгдэл тэмдгээр сөрөг энергиг арилгах буюу гэрээ хамгаалалт болохын тулд ханан дээрээ зурж эсвэл өөрийнхөө эдлэл хэрэглэл дээр зурж ашиглаж болдог. Зарим хүмүүс үнийг бэн дээрээ шивүүлсэн байх нь харагддаг. Энэхүү бэлэг тэмдэг нь өөрөө эргэн тойронд байгаа сөрөг энергиг сорж сөрөг энергиүүдийг өөртөө шингээх хүч чадалтай гэж үздэг. За, та хоол хүнс буюу идэж хэрглэж байгаа зөөл дээрээ мөн хатгалж байгаа савны гадуур зурснаар дотор байгаа хүнсний зүйлүүдийн сөрөг энергиүүдийг цэвэрлэж эрэг энергиэр бэлхуулж өгдөг гэж бэлэгдэн зурж ашиглаж хэрэглэдэг. Чокурэй тэмдэг бол үл таних хүмүүсийн занл хийлэл, сөрөг энерги таагу хараал чатаас хамгаалахад ашигладаг. Өвхөн өөрөө энерги хамгаалалт буюу өөрийнхөө бамба болгон ашиглаж зорж уншиж шившиж хэрэгэл. За, товчхондоо хэлгээд чокурэй химээх энэхүү тэмдэг, энэхүү бэлэгдэл, энэхүү шившлэгийг эмчнэр хүртэл ангаах, эдгээг хамгаалахад ашигладаг. Таны сүнсний эдгэрэлтийг явуулахад, таны сүнсний хүч чадлыг нэмэхэд сөрөг муу мухай бүхнээс хамгаалалтын бамба болгон ашиглахад тохиромжтой бэлэгдэл буюу шившлэг юм аа. За, энэхүү шившлэгийг та хамгаалалтанд ашиглахтаа хэр юуг анхаарах вэ гэхээр, за, та өөрөө урдаа цагаан өнгөнлөө асаагаад өглөө эрт хийвэл маш зүгээр. Өглөө эрт цагаан өнгөнлөө асааж өөрийнхөө орчныг бэлдээд цих зогсоод амсгаагаа цих аваад өөрийнхөө энерги урсгалыг бэлдээд өөрийнхөө долоовар хуруугаар өөрийгөө тойруулан одоо тойрог зорно. Тэрхүү тойрог дотор ариун энерги буюу ариун одоо орон зай үүссэн байгааг та өөрөө мэдрэх хэрэгтэй. Энэхүү орон зайг үүсгэсний дараа төвлөрч байгаад өөртөө энэхүү чокурэй химэх шившлэг буюу тарныг хэлээд энэхүү шившлэгийн бэлэг тэмдгийг зорно. Агаар дээр долоовар хуруугаараа цагийн зөөний урсгал дагуу дээд одоо тэгшгэн зураас хэсгээс гол хэсэг рүү чиглүүлэн ингэж зурж хэргэлдэг. Энэ яг өөрийнхөө өөдөөс харан чокурэй тэмдгийг зурна. За, мөн ханан дээрэ зурж болно, дэвтэр дээр зурж болно, цаасан дээр зурж болно. Ихчлэн хүмүүс долоовар хуруугаар агаар дээр зурж залбирч мөргөж энэхүү одоо ханан дээр энэхүү тэмдэгтэйг зурж байхдаа өөрийнхөө сүнсний эдгэрэлтийг, хүч чадлыг мэдэрч, өөрийнхөө хамгаалалтын тойргийг мэдэрч хийснээр энэ шившлиг, энэ бэлэгдэл хэрэгжих боломжтой алт юм а. Танхүү хамгаалалтын тойргийг зураад дотроо цих зогсож байгаа чокурэй химэх үгийг 9 удаа өөртөө хэлнэ. 9 юм уу, 21 эсвэл 108 удаа хэлэх боломжтой. Энэ үгөө хэлснээ дараа өөрийнхөө хамгаалалтын тойрог болгож хамгийн сүүлд агаар дээр долоовар хуруугаараа зураад, за, хамгаалалтын тойргоо зурсан тойргоо өөрөө хамгаалж байгааг мэдрээд өөрийнхөө хүч чадал, эрэг энергиг өөртөө орж ирж байгааг мэдрэн залбирч мөргөн хийвэл, бясалгалтаа хавсарч ивэл маш сайн байдаг. За, энэ одоо чокурэй химэх үгийг хэлсний дараа мөн энэхүү бэлэг тэмдгийг шившлэхийг зурж тэмдэглэснийхаа дараа өөртөө эрэг өгөөдэй дуудаж өгнө. Би хүчтэй, би зоригтой, би эрэг энергиэр дүүрэн, би баяр байсалтай, аз жаргалтай гэх мэтчлэн энэ гахалтай хүчтэй өгнүүдийг өөртөө том хугалж хэлснээр энэхүү сүнсний эдгэрэлт улам илүү өтгчих боломж болцоог хангаж өгж байгаа. Та энэ зүйлийг төвлөрч хийгээд 5-10 минутын дотор хийсний дараа лага дээрээс нь дарж унтраагаад тойргосоо гарах боломжтой. Ер нь энийг гэртээ гадуур явж байхдаа хаан чамаагүй ер нь хийх шаардлагатай байгаа гэж үтсэн үедээ хийн. Сөрөг энергиудаас өөрийгөө хамгаалж хамгаалалтанд орсон байгаа мэдрээрээ.